Олон улсын хамтын бүтээл. Скровенигийн сүм. Италийн Падуа дахь Скровенигийн сүм. Энэ сүмийн ханыг чимгэлсэн зураг бол тухайн үеийн Италийн шилдэг зураач Джотогийн бүтээл Христосын амьдрал. Дундад зунаас дэвшин алсарч дахин сэргэлтэн шилжих үеийн гол төлөөлөл болсон бүтээл. Христосын үхэлд гашууд чүү Мари. Хүн төрх нь анх удаа уран зурагт дүрслэгдсэн нь энэ. Христосын бүсэлсэн альчуур нь хажирхалтай хэ, гурвалжин дөрвалжин чимгээр чимэглэгдэжээ. Энэхүү хээ чимгийн дүрслэлд 13 дугаар зууны үед Монголын эзэнт гүрэнд үүссэн дөрвөлжин үсэг хэрэглэгдэжээ. Легница Польш 1991 оны 6 дугаар сар. Польшид армийн болон Ромын Пап Ламын захиргаатай хамтран зохион байгуулсан зан үйл ёслолын арга хэмжээ боллоо. Энэ нь 750 жилийн тэртээ Монголын овг аймагуудтай тулдан амир сэтсэн цэрэг эрсийнхээ дурсгалыг хүндэтгэх арга хэмжээ ажээ. Овг дээдс. Польш орн минь. Легница цугларсан зон олон минь. Монголчуудтай тулалдан амнасан алдсан хүмүүсийн сус нулимсыг хэзээж мартах ёсгүй билээ. Хэдэн үе өнгөрсөн ч сэтгэл зүрхнээс нь үл холдох монголчуудын довтолгоон. Европчууд Монгол химээх алс холын дорн зүгээс эсгэрэн ирсэн салхи шуургны ачаар дундад зууны гүн гүнзгий нойрноосоо сэрж босцоолсон билээ. Монголын эзэнт гүрэн Өгчмиг Томита Исао. Нэгдүгээр анги Домгийн хаан Тристар Жон. Дундад зууны үеийн европчууд алс дорн зүгээс залран ирэх ёстой гэлцэн нэгэн суут баатрыг хүлээцгэж байлаа. Тэр баатрыг Тристар Жон гэх ажиг. Тэрхүү баатар бээр тодрон гарч ирж буруу номтныг даран сөнөөж Христос шашинг шүтгч өв олон сүсгтэнг аврах авралын од билээ химээн хүмбэр огтын эргэлзээгүйгээр эдгэж байжээ. Гэтэл тэрхүү аврагч Христар Жоны тухай домгн яванда европчуудыг айцгүйцсэн гүн хавцалд түлхэн унагжээ. Сирус, кракте шевалье цэц.
Сэр нутгийн баруун өмнө зүгт орших Карагтэй Шивалэ цайз 1221 онд энэхүү цайз хэрэм тарагдсан загалмайтны арим Лалын шажин цэргүүдийн ширүүн дайралтанд өртөөд байлаа. Исламын шашинтнуудтай хийж байсан тань нь бүр 100 дамжин үргэлжилж байсан цаг үе. Тааламжтай цаг нөхцөлийг хүлээн сууж байсан загалмайтны их цэргүүд Рейстар Жони захирсан дорн зүгийн цэргийн арим Лалын хүчирхэг улс Персиг буцагчээ. Энэ арим улам давшин Багдад хотыг эзлэхээр урагшилж байгаа тухай. Рейстар Жони мөртөн цэргүүд дотор 132 мянган Херстол шүтлэгтэн байгааг нь гэсэн мэдээг сонсцгоожээ. Рейстар Жон ирлээ хэмээн итгэж загалмайтнууд нэн дарив сүр хүчээ бадруулан дайсны түшиц газар Каир хотыг довтолжээ. Цэргийн хүчээр дутмагч гэсэн эрэлхэг зориг гарган довтолгоонд орсон хэрэг. Гэвч тэд цэргийн хүчээр илт давуу Лалын аримд бут нэргүүлжээ. Загалмайтнуудын хүсэн хүлээж байсан Фристар Жони арим эцсийн дүндээ хурч ирсэнгүй. Эрэлхэг баатар Фристар Жон маань арай хий үзэгдэл байсан юм биш үз. Оттогийн тэмдэглэл. Рейстар Жон гэдэг нэр 12 дугаар зууны үед бичигдсэн энэхүү Оттогийн тэмдэглэлийн хуудаснаа анхлан бичигдчихэ. Ромын Пап Ломын орд гаршил Рейстар Жоны тухай цоо яриа сонсогдож эхэлсэн тухай ингэж бичигдчихэ. Дорн зүгийн нэгэн хязгаар нутагт католик шашин шүтдэг нэгэн улсын эзэн хаан байдаг гэнэ. Тэр бээр Лалын шашны цэргүүдийг бутнер гэж нийслэл хотын эзэлсэн юм байна. Хүн ард нь түүнийг Фристар Жон гэж өргөмжилсэн хэмээн шуугцгаж байлаа. Ариун Магдалины сүм. Ариун Магдалины сүм. Францын Авиньон хотод байдаг Ариун Магдалины сүм. Энэ сүмд дундад зууны үеийн уламжлалт ёс заншил одоо хүртэл мөрдөгдсөөр байна. Хорвогийн жирийн амьдралыг даягдан хаяад гагцхүү шашны номд шамдан бэслэхэн суугаа бурхны шивнэр. Дундад зууны Европол католик шашны сургаал хатуу чанд ёс журамд захирагдсан нийгэм байлаа. Энэ нийгмийн орой дээр хязгааргүй дарахын эрхтэй Ромын Пап заларч байсан юм. Түүний эрх мэдлийн эсрэг хэнч сөрөн зогсож чаддаггүй ажээ. Гэвч 13 дугаар зуун гарснаас хойш католик шашинтны эрх дарах ганхаж эхэллээ. Пап Ломын зарилгаар үүсгэн байгуулагдсан загалмайтны арим Лалын хүчинд газар сайгүй бут нэргүүлж байсан юм. Лалынхны 10 удаагаас цогт өгөх ёстой аврагчуд хэмээгдсэн Рейстор Жоны тухай цуу яриа чухам хүү энэ үеэс л тархаж эхэлжээ. Рейстар Жони оршин суудаг химээхэд орон зүгийн ертөнцийн талаар европчууд ямар ч төсөөллөгүй байлаа. Энэхүү сүмийн ханыг аймшигт араатнуудын баримл дүрсээр чимгэлжээ. Дорн зүгт иймэрхүү аймшигт араатнууд өсчин бужигнж байдаг гэж европчууд боддог байж.
Эдгээр араатнууд хөлхөлтөн буй дорн дахинд католик шашныг бичрэн шүтдэг. Тэгээд бас муу муухай бүхэнтэй тэмцэлдэж байдаг эрхэм эзэн бий. Түүнийг Фристар Жон гэнэ. Европчууд тэрхүү Фристар Жон гэгч өөрсдийн аврын хамгаалахаар босч ирэх өдрийг тэвчин хүлээсээр байлаа. Фристар Жон гэгч нь залихнаас ай хайцаас би болсон хий үзэгдэл байсан юм уу да? Залихнтай тулалдах дорн зүгийн хэлцэрэг бол харин үнэхээр бодитой оршиж байсан билээ. Мэнг 221 онд энэхүү дорн зүгийн 100 мянган хүнтэй их хайрам Төв Азийн Хорезмийг дайран довтолжээ. Энэ тулан загалмайтны цэргүүд өөрсдийн аврах Фристар Жоны цэргийг гаярт хүлээж байсан үед болсон юм. Бухар, Узбекистан. Хорезмийн ван тус нь Дундад Азийн хамгийн том лалын улс байлаа. Ван тусын эдийн засгийн төв болон хөгжин цэцгэлж байсан газар бол энэхүү Бухар хот юм. Гэрв энэ хотыг л эзэлж авч чадвал Хорезмийн ван тулсыг ганцхан талайлтаар даран сөнөөж чадах байлаа. Дорн зүгийн цэргийн арим Бухарт цэргээ боогнруулжээ. Морд цэргийн нэгтгэлүүд хотыг бүсэлжээ. Мордны арим Хорезмийн цэргүүдийн отон хамгаалсан ханам бэхлэлт рүү харам буудаж байсан аврах том чулуунууд Асгарын орох мөндөр мэт шуугин эсгэрч байлаа. Хэдхэн хоногийн дотор Бухар хот дайснуудаа бууж өглөө. Дорн зүгийн их зэрэг хотод орж ирлээ. Бухарыг дайтан эзэлсэн дорн зүгийн цэргийн жанжин хотын нөлөө бүхий эрхмүүдийг лалын сүм Москвад цуглуулад бууж өгөхийг шаардлаа. Тэрбээр та нар том алдаа хийсэн байна. Та нарын удирдагч бол жинхэнэ том ялтан. Бэ бол бурхны ивэлийг хүртсэн хүн билээ. Та нарын буруу хүлээлгэж сэнхрүүлэхийн тулд бурхан намайг элгээсэн юм гэлээ. Бурхны элчийн хуваар лалын шүтлэгт улсыг дарсан дорн зүгийн цэргийн жанжин бол европчуудын хувьд бодол санаандаа төрүүлж бий болгосон өнөөх Фристар Жон мөнөөс мөн байлаа. Хорезмийг бут нэрэгсэн цэргүүд нэг хэсэгтээ сураг тасарчээ. Фристар Жоны арим 1223 онд дахин гарч ирлээ. Гэвч энэ удаа тэд лалын шашин тулсыг довтлсонгүй. Харин грекийн үнэн алдартны сургаалыг шүтгч Орос оронд халджээ. Оросоос Ромын папсом дэлгэсэн захаанд өгүүлснээр католик шашны цэрэг хэмээн итгэж байсан их цэрэг манай олон мянган иргэдийг алж хэдаад дорн зүгтээ утсан одлоо гэж бидсэн байлаа. Харин Ромын пап хариу өгөхдөө та бүхний баримтлж ирсэн грекийн төв сургаал бол буруу номлол. Фристар Жон Оросуудад тэнгэрээс буулгасан ял энийг хүлээлгэсэн юм гэж. Тэгээд л Ромын пап самтан өөрөө Фристар Жоны дахин ирэхийг хүлээж суусан гэдэг. Европчууд Фристар Жоныг бараг 20 жил хүлээж. Харин сүүлдээ дорн зүгийн хүчирхэг зэрэг үнэхээр л Европт тулж ирлээ. Гэвч энэ зэрэг нь Павломтны хүсэн хүлээж байсан аврагч од нь биш. Харин эвдэн сүүтгэж, алан хэдэгч аимшигт дайчд байжээ. Легница, Польш.
Дорн зүгийн их зэрэг 1241 онд Хошин Легницийг зөвлөн давшиж эхэллээ. Тэдний өгтөн хоригдлын тулд Хошин болон Германы нэгдсэн морь зэргийн ангиуд Легницэд хүчээ төвлөрүүлсэн байлаа. Дорн зүгийн арим товтлогоонд зэргийн тоо бөөгнөрлөд тулгуурлсан арга тактикийг сонгон дайрчээ. Хошин түүхийн тэмдэглэлд энхүү тулааны дүр зургийг ингэж дүрсэлжээ. Дайснууд хачин жигтэй үнэртэй утаа тавьж морд цохилт гэдэг элбийн дайралтыг хэрэгжүүлж билээ. Дараа нь дайснууд биднийг үслэн хүрээлээд дээрээс маань сум мөндөр буулгав. Дайнд ялсан дайснууд хорооч устгсан цэргийнхээ тоог мэдхийн тулд цогцснуудын өрөөлсөн чихийг огтлж аваад шууд алж байлаа. Энхүү огтлж авсан чих нь өсөнч том шуудаа болсон доо гэж. Дорн зүгээс дайран ирсэн эдгээр зэрэг дайчдын хүмүүс томын ертөнц Тарутарскийн элч буюу Тарутарчуд гэж ярилэх болжээ. Якин сүм өнгөр. Тарутарын цэргүүд бас өнгөр улсад халдан довтлоо. Ард олон аюул гамшигаас нуугдхын тулд сүмд орж бурхнаас аврал ирж байлаа. Гэвч энэхүү сүмийг цэргүүд бүсэлж авсан тул тэнд байсан хүмүүс бүгд толгоо дараалан Тарутаруу цэргүүдийн мэсэн дүртлөө. Матео Парисын тэмдэглэл. Энэ үед бичгдсэн Матео Парисын тэмдэглэл хэмээх номонд эрлэг томын элч Тарутарчуудын байдал төрхийг дүрстэн бичсэн байна. Хүмүүсийг мороор гişгүүлэн бэцэлж байгаа Тарутарв зэргүүд. Хүмүүсийг шатан махын идж байгаа Тарутарв хүн. Дарутарын цэргүүд зөвн Европын газар нутгийг 2 жилийн туршид нугчин сүйтгэж байгаад дорн зүгтээ буццгаалаа. Леон Франц. Дарутарчууд дорн зүгт буцаж одсноос хойш 3 жилийн дараах 1245 он Ромын папа 4-р Ивгений ариун Йоохны сүмд дарутарчуудын талаар баримтлах бодлого боловсруулахын тулд хурал зохион байгуулжээ. Нөгөө дарутарчууд ч бас л довтолж ирэх гэндээ гэсэн гэрээ Алс холын Англи болон Германы хот тосход бомб суурингаар тархлаа. Дээр хурлдаан дээр янз бүрийн санал бодол яригдж гин. Аврагчод Фристар Чон маань Тарутарчуудтай нэгдсэн гин. Яалаа гэж дээ. Тэр ч нөгөө болтол Тарутарчуудтай тулцсаар байгаа шүү дээ. Байцаарай. Бид бүхний итгэж найдаж байсан тэр Фристар Чон гэдэг чинь үнэн хэрэг дээр Тарутар хүн байсан юм биш үзгэгчлэн ярилцж байлаа. Ард олны сэтгэл санааг амглан болгохын тулд Павлон өөрөө дорн зүгт элч төлөөлөгч томлон явуулахар боллоо. Энэ ажлаар Фалано Карпини гэгч Сан Мартинг томлон явуулахар зарлиг буулгажээ. Лано Карпини. Павлонтон Тарутарын ван дэлгээх дотны илгээлтэй Карпинид гардуулжээ.
Энэ илгээлтэнд даруутарын ван тана айлтгах нь. Бурхны зарилгаар хүний орчлонд илгээсэн Эзэн Есүс Христосыг зөвшөөрөн хүлээхтэн. Түүний сургаалыг бишрэн шүтсэх бай. Даруутарчууд католик шүтлэгтээ улс орныг түрэмгийлэн эзэлж, мөхөл сүрлийн ангал руу шахан унагсан бусуу. Бэд бүхэл хүн зон эм найрамдал ойлголцолд амьдраасай гэж хүснэ. Христос шашинтнуудыг эзлэн томлохоо зогсоож, Бурхан Тэнгэрийг хэлгэнүүлэхгүй байхыг хүсье гэж. Даруутарчуудыг католик шашинд уусган оруулж чадваас бидний хүсэл биелэх нь тэрвэлээ хэмээн Пап Лом бодож болгооч. Папын илгээлтийг өөрлөсөн Карфинигийн аялал. Энэ бол түүний октийн мэдлэг төсөөллгүй дорн зүгийг зорьсон аялал байлаа. Мэн 245 оны 4 сард Лионос айн замаа эхэлсэн Карфини Польшоор дамжин Оросын өмнөд нутгийг зоржээ. Тэрбээр алс холын айн дайнд мордож яваа даруутарын цэргүүдтэй дайрлж, даруутарчуудын вант улс бол холын хол дорн зүгт байдаг болохыг мэдэж авчээ. Лионос гарснаасаа хойш 1 жил 3 сарын дараа Карфини арайхийн даруутарчуудын эх оронд хөл тавьсан байна. Евроазиас алс холын зүүн зүгт орших өргөн уудам тал нутаг бол даруутарчуудын уугуул нутаг бас юм. Энэ нутаг орныг Монгол гэж нэрлэдгийг Карфини энэ мөчид анх удаагаа мэджээ. Монгол. Плано Карфинигийн айн замын тэмдэглэл. Карфинигийн Монгол байхдаа хөтөлсөн эхэл тодорхой бичсэн тэмдэглэл өнөөх хүртэл хадгалагдан иржээ. Миний би зөвхөн өөрийн нүдээр харж, шихээр сонссон бүхнээ бичи. Бид бүхний даруутарчууд хэмээн нэрлж өгсөн монголчуудын талаар дараах зүйлийг өчн бичсгүй. Монголд тарайлангийн аж ахуй гэж хэлэхэр зүйл огт байхгүй. Харин мал аж ахуйд нэн тохиромжтой нутаг орн юм байна. Монголчууд адуу болон яма, хонь, тэмэ, өхөр зэрэг амьтдыг тижээ маллаж, сүүг нууж, махыг нэдэж амьдардаг юм байна. Бүх дэлхийн адуун сүргийг цуглуулсан ч эднийхээс олон байна гэдэгт итгэхийн аргагүй. Монголчуудын аж амьдрал морьтой салшгүй холбоотой. Бүгд нь хүртэл морь сургадаг. Монголчуудын хүчирхэг байдгийн нууц нь монгол морьтой холбоотой. Монголын зэрэг дайчид дайн тулаанд явахдаа хэд хэдэн морь хөтлж явдаг. Тэдгээр мордоо сэлгэн унсаар алс холын замыг төв гүхэн туулна. Монгол цэргүүдийг үл тоон басамжлах юм бол ихээхэн алдас болно хэмээжээ. Монголчууд цорын ганц шүтээнтэй. Тэр шүтээн нь нар, сар, ус, шороо зэрэг байгалийн төм бодист оршиж байдаг гэнэ. Монголчууд ямар ч үед төвчээр хатуужлыг гаргаж чадна. Тэд төвчхийн аргагүй халуун нэгч, тэсхийн аргагүй хүүтнийгч өлхөн давж чаддаг.
Энцэр үрлэхэн байдлыг үлтэвчин. Хэрүүл марганд дургүй. Тэдний дунд хэрүүл марган байхгүй гэхэд хэтрүүлэг болохгүй үзээ. Хүмүүс нь бие биенээ хүндтгдэг. Эв нэгдэлтэй. Эдэж уух юм ховор хомс байгаваас байгаа юмаа хувааж эдэж уудаг улсууд юм байна. Монголчууд бусдын шашин шүтээнийг ямагт хүндэтгэн үздэг. Буруу номтонг байлдан дагуулсан ч гэсэн тэдний шашин шүтлэгийг хоригддаггүй бөгөөд өөрийнхөө шашинг тулган хүлээлгэдэггүй. Үнэхээр гайхалтай байгаа биз? Анхлан сонсоход миний өвг бүхэн этгээл төрүүлэхгүй байж болох ч үгэнд минь бүү эргэлзэхтэн. Монголчуудын орон сууц бол дугуй хэлбэртэй гэр гэж нэрлэдэг. Гэрийн тооныг нарийнхан үн тулан тогтоож байдаг. Гэрийг буулгахад хялбархан бөгөөд буцаагаад барихад ч амархан. Монголчууд европчууд шиг хот суурин газар суурьшин амьдрах дурггүй. Харин хөлөө талдаа амьдрах дуртай. Монголчууд бэлчээр усаа даган тал нутгаа нүүдэл. Нүүхтэй гэр орон эд хогшлоо тэрэг тэмэн дээр ачж явдаг. Монголчууд энгийн цагт ч дайны үед ч мал сүрэг эд хогшлоо хаач явсан авч явж чаддаг. Монголчууд хувийн эзэмшлийн эд хөрөнгийн талаар огт санаа тавихгүй. Газар нутгийг хувьдаа эзэмших шунал хүсэл өгөө хүмүүс юм гэж. Карфини Монгол улсын хаан болон түүний төшөндүүдтэй ойрхон амьдардаг байлаа. Тэрбээр өөртөө зориулсан жижигхэн гэрт амьдран өгсөн хоолыг идэж Монголын хаанд Фафломын илгээлт хүчгийг гардуулах хөтрийг хүлээн өдр хоногийг өнгөрөөж байлаа. Монголын шинэ хааныг өргөмжлөн залах чухал хурлтай яг энэ үеэр нь болж байлаа. Хааныг ширээнтэн залах ёслолд Монголын харьяанд байсан улс орны олон тооны элч төлөөлөгчд оролцсон байна. Энэ хурлтайгаар Чингис хааны ач хүү гүйгийг Монгол улсын хаанаар өргөмжилжээ. Хаан ширээнд залраад тун удаагүй байсан их хаан гүйг Карфиниг дуудууллаа. Ингэж Монголын хаанд Фафломын илгээлтийг гардуулах боломж Карфинид олджээ. Монголын ёс журмаар бол хаан өөрөө гадаад хүнтэй шууд ярилцдаг байжээ. Энэ талаарх бүх ажил төрлийг хааны дэргэдэх төшмөл гүйцэтгэдэг. Карфинитай шууд харилцсан хүн бол бичгэргийн төшмөл Чинхай байлаа. Тэрбээр Фафломын илгээлтийг монгол хэлнээ өгчлөн буулгав. Тэр үед Карфини нэгэн сэтгэл хөдлөмөр бодит үннийг олж мэдсэн аж. Юу гэвээс Чинхай Христос шашинтан байлаа. Чинхагийн шүтэн бишэрчүү шашин нь Христос шашны Несториан урсгал байлаа. Несториан урсгал.
Яагаад энэ Несторийн урсгалыг шүтэн бишрэгч хүн Монголын төрийн чухал албыг хашиж байдаг билээ? Энэхүү Христос шашны Несториан урсгалын эх орно нь Иран байсан. Иран. Бид залын шашны мөрөглийг харж байна. Иранд залын шашин бол төрийн шашин билээ. Ираны баруун хойд зүгт байх хот Урмия. Урмия. Энэ нутагт 200-аад мянган Христос шашны Несториан урсгалыг дагагчд бий. Ариун Марийн сүм. Ариун Марийн сүмийг нийтийн тооллын 1-р зууны үед барьж байгуулжээ. Аз тэмдэх католик шашны хамгийн эртний сүм бол энэхүү Ариун Марийн сүм билээ. Сүмийн доод давхарт одоогоос 1900 жилийн өмнөх үеийн мөргөлийн ёслол өнөөг хүртэл явагдсаар байна. Энэ сүмийн сургаал нь хожмо Несториан урсгал гэж нэрлэгдэх болжээ. Несториан урсгал нь Христосын шашин үүсэн бий болж байсан эртний үеийн мөргөлийг тэр чигээр нь хадгалан үлджээ. Зан үйлийн мөргөл ёслол нь эртний сэр хэл дээр явагддаг ажээ. Несториан урсгалынхан Христосыг анх хүн болж төрөөд дараа нь бурхан болсон гэж үздэг. Харин Ромын католикчууд бол Христос төрөлхийн бурхан байсан гэж сургадаг. Үүнээс болж энэ хоёр урсгал талдсан тэмцэлцсний үр дүнд Несторианчууд буруу номтон гэж цоллуулах болжээ. Тэдэнд өөрсдийн сургаалыг сурталчилан дэлгэрүүлэх нутаг дэвсгэр гэхээр дорн дахнаас өөр газар нутаг байхгүй болсон байна. Несториан урсгалынхан энэ тгэхэр дамжин дундад улсад нэвтрэн орсон боловч удалгүй сурталчилгын хоригдсан гэнэ. Дорн дахнд нэвтрэн идсэн Несториан урсгалынхны хамгийн сүүлчийн буудал нь Монголын өргөн уудам тал нутаг байжээ. Монголын тал нутгийн өмнөд хэсэгт оршдог дундад улсын өвөр Монголын өөртөө засах орны нутаг дах олон сүм гэдэг газар. Энд онгууд химээх нүүдэлчин овгийн вангийн ордны балгас бий. Онгууд овгийнхан бол Чингис хааны холбоотон болж Монголыг нэгтгэх үйлсэд гавья байгуулсан овг байжээ. Одоо ч гэсэн олон сүмийн суурин дээр үлдэж хоцорсон чулуун хөшөөнүүд бий. Эдгээрийн дээр сэлсэн Христосын дүрстэй загалмайнууд. Жухамхүү энэ бүхэн онгууд овгийн дотор католик шашны Несториан сургаалыг бишрэн шүтгчд байсныг эргэлзээгүй баталж байгаа юм. Өвөр Монголын эд соёлын археологийн хүрээлэнгийн ажилтан Ли Ван Ю. Энэхүү хөшөөн дээр эртний сэр үсгээр сэлсэн байна. Хамгийн төгсгөлийн хэсэгт нь Амин гэж бичсэн байгаа биз? Несториан сургаал тал нутгийн олон овг аймагт дэлгэрч байсан юм шүү дээ. Энэ сургаалыг бишрэн шүтгч онгууд Хрейд 8 чууд. Несториан сургаалыг бишрэн шүтгчд бол онгууд Хрейд
8 чууд. Эдгээр овгууд бүгд л Монголын эзэн тулсын хүчирхэг овг аймагуд байсан билээ. Монголын эзэн тулсад чадал боломж нь байх юм бол овг үндэс шашин шүтлэг харгалзахгүйгээр хэнч гисэн юу чадах бүхнээ хийх өргөн боломж тавиажээ. Престар Жон гэгчийн амьдарч байгаа газар хэмээн Европчуудын итгэж байсан дорн дахинд үнэн дээр олон тооны Христос шашинтан байжээ. Гэвч эдгээр овг аймагуд бүгд л Монголын эзэнт улсад харь яалагдан, Монголын их хааны удирдлага доор Европыг байлдан дагуулах хүч болж байлаа. Харин Европчууд өөрсдийнх нь аврагчд болсон Христар Жоныг эрж сургалах явцдаа дорн зүгийн үнэн нүүр царайг анх удаа таньж мэдсэн байлаа. Монголын их хаанд Фавломын илгээлтийг өргөн барьсан Карфини нутгаасаа гарснаасаа хойш 2 жил 4 сарын дараа Фавломын ордонд буцаж иржээ. Ватиканы албан бичгийн өргөө. Энэ зүний ихэнд Ватиканы албан бичгийн өргөнөөс нэгэн захидал олджээ. Энэ бол Карфини Монголоос хариу болгон авч ирсэн Монголын гүйх хааны хариу захидал байлаа. Ватиканы албан бичгийн өргөний ламтан Йозеф Метлер. Энэ бол Монголын гүйг хааны захидал. Энэ захидал 4-р Иннокентийн пап ламд харьяалагдсан захидал юм. Уг захидалд Монгол улс Даян дэлхийг байлдан эзлэхэд зарласан байдаг юм. Захидлын утгыг сэрүүлвэл ламтан чи өөрөө надад бэлгсэл тавчран өргөл барих ёстой. Чи намайг католик шашны сүсгтэн бол гэж хүссэн боловч эн чин надад үл ойлгогдох зүйл юм. Чухамхүү биел тэнгэрийн ивэлийг хүртсэн хүн билээ. Наран мандах цэгөөс эхлэн наран жаргах газар хүртэл бүх газар орон бүгд миний мэдэлд байх үжиртэй. Чи миний зарлигийг зөрчвөл миний дайсан болно. Тэх хаваас би чамайг заавал сөнөөн тонилгоно. Пап Лам энэ үед анх удаа цаас гэдгийг харсан. Итали болон Германд дараа нь цаас үйлдвэрлэдэг болсон юм шүү дээ. Цаас бол Европоос хол төрүүлж дорн дахинд бий болсон соёл билээ. Энэ цаасан дээр сэрүүлсэн дэлхийг байлдан дагуулна гэсэн Монгол хүрний тунхаглал нь Ромын Павломын ордонд айдас төгшүүрийг төрүүллээ. Энэ бол 1000 гаруй жилийн турш Европ дахинаа ноёрхож ирсэн Ромын Павлом хийгэлсэн анхны өдөн хатгсан захидал байлаа. Монголчуудын довтлогооноос хамгаалахын тулд Европын газар нутаг бүрт Павломын зарлигийг тараалаа. Монголын цэргүүд дайрч өнгөрөх боломжтой бүх замыг хааж, саад хаалт байгуул. Монголчуудын бараа харагдвал Павломд яаралтай мэдэгдэж уг зарлигт дурджээ. Дэлхийн техникийг эзлэхэ зарласан Монголын их харим 1253 онд өрн зүгт хөдөллөө. Монголын их цэрэг Иран, Египт, газрын дунд тэнгисээр дайрч, Европын төв нутгийг дайлаар мордохоор зорж байлаа. Эльбрусын улс Иран. Иранд залын шашны Исмаил урсгал хүчирхэгжиж байлаа. Эльбрус нурууны төв хэсэгт сүмдэрлэн байгаа Исмаил урсгалын хэрэм цайз Гердок. Энэ урсгалынхан нууц аллахын шашны байгууллага хэмээгдсэн монголчуудын дайсан болж сөрөн зогсож байлаа. Монголчууд алсын аян дайны хамгийн эхний сумаа тэдэн лүү чиглүүлсэн байна.
Исмаил чууд 300 метрийн өндөр байц хавцал дээр байрлах цайзандаа нуугдан отож, монголчуудын довтлогоог хүлээж байлаа. Монгол цэргүүд халд тулаанаас зайлсхийж, дайсныхаа хангамжийн замыг таслах арга хэрэглэхээр шийдсэн байна. Цайз доторх усны сангууд хүнсний агуулгуудад байсан ус багасч, Исмаил цэргүүд хүнсний зүйлээ зарцуулж дууссан байлаа. Өлсөж цангасан Исмаил цэргүүдийн толгой дээрээс монгол цэргүүдийн харвсан том том чулуунууд мөндөр мэт асгарч байлаа. Бууж өгвөл амь насыг чинь өршөөн. Амьд явахыг хүсвэл цайцаа өөрсдийн гараар нураа. Ийм маягаар тулгын шаардсаар монголчууд Исмаилийн урсгалын хэдэн арван цайцыг бараг л амьд хүчний хохирлгүйгээр эзлэн авлаа. Монголын эх цэрэг баруун зүгт Багдад хот хүртэл урагшиллаа. Лалийн түшиц газар байсан Багдад, Дамаск зэрэг хотуудыг дараа дараалан эзэлж, улмаар газрын дунд тэнгист хүрчээ. Газар нутгаа өргөжүүлэн дэлсээр байгаа монголын эх эзэнт улс. Гэвч монголчуудын зогсолтгүй тавшилт зогсох өдөр бас ирсэн байна. 1260 он. Монголын эх зэрэг Египтийн түшиц газар болсон Мамлюкийн нутагт тулж ирлээ. Мамлюк бол Туркийн нүүдэлчин овог удмынхны байгуулсан бант улс байсан юм. Мамлюкчууд ислам ертөнцийн хамгийн хүчирхэг гэгдэх морьт армиг бэлтгэсэн байлаа. Хатуу ширүүн тулалдааны эцэст монголын цэргүүд мамлюк нарт ялагдлаа. Энэ бол монголчуудын анх удаага амссан гонигт ялагдал байсан юм. Газар дундын тэнгисээр дамжин Европын эх нутагт хүргийг мөрөөдж явсан эх монгол цэрэг. Гэвч 1260 оны ялагдлын улмаас монголчууд газар дундын тэнгис дэх түшиц газраа алдаж, Европт нэвтрэн орох боригдлого нь тасарчээ. Энэхүү монголын шуурх эсгэрч байсан Евроаз шинэ эрин үетэй зологсон. Евроазийн нутаг дэвсгэрт өөрийнхөө ноёрхлыг тэлж байсан монголын эзэнт улс нь хаад ноёдынхон үе залгамжлах өрсөлдөөнөөс болж сүлдэж эхэллээ. Дундад улсын эхэх нутгийг гартаа оруулсан эх хаан Хубилай үндсэн түшиц нутгаа дундад улс руу шилжүүлсэн бөгөөд нөгөө талаар эсэргүүцэгчд нь газар цайгүй тусгаар тогтонцож байлаа. Монгол улсын эзэнт улсынхаа бүхэл хүчийг шавхан байж босгосон эх зэргийн зохион байгуулалт нь норж байлаа. Япон, Вьетнам, Индонез зэрэг улсууд руу довтлох алсын дайн дараалсан ялагдлаар дууссан. Монгол улс эм нэгдэлтэй холбоот улс байгуулахаар бодлогоо өөрчлөхөөсөөр аргагүй боллоо. Францын төрийн албан бичгийн сан Парис. Францын төрийн албан бичгийн сан. Энэ санд 1989 онд Монголоос Франц улсын манд илгээсэн захидал хадгалагдаж байдаг юм. Монгол бичгээр бичсэн уг захианд санаанд багтамгүй санал дэвшүүлсэн байжээ. Тэр санал бол цэргийн эвсэл байгуулахад урайлсан санал байлаа. Энэ бол Египтийн мамлюкийн төрийг түлхэн унахахын тулд Европтой хамтран нэгдсэн фронт байгуулах тухай санаа байлаа. Хоёр талаасаа цэрэг гаргаж дайснаа хавчин цохиул ямар вэ гэсэн утгатай. Хэрвээ амжилт олох юм бол Иерусалимыг Европт өгнө.
Монголчууд Европын талаар тэрцгийг хүртэл баримталж ирсэн зөвхөн дайрын эзлэх бодлогоо өөрчилж, анх удаа Европт хэлэлцэн тохиролцох бодлогоо баримтлах боллоо. Венец, Итали. Тэр үед Монголтой харилцаж эхэлсэн Европ хүмүүс ч байжээ. Тэд бол Венец, Генуя, Флоренц зэрэг хотуудад арилжаа намаа эрхэлдэг худалдаачд юм. Венеци худалдаачид найманыхаа төвийг хар тэнгисийн эрэг дагуу байрлуулад, дорн дахинтай нэн идэвхтэй арилжаа намаа хийж байлаа. Венецид хадгалагдан үлдсэн Марко Пологийн амьдарч байсан байшин. Мэнгойрцунталаонд Марко Поло эцэг Николого дагаж, Монголын эзэмшилд байсан дундад улсын нийслэл Дайду, одоогийн Бээжин хотыг зүгэлсэн байна. Дундад улсад очиж 8 хэвэл баяжна гэж Марко Пологийн эцэг Николо хар тэнгисийн эрэг орчмоор 8 хийж явахдаа нэгэн монгол хүнээс сонссон ач. Энэхүү Марко Поло түүний эцэг Николо нар өнөөх монгол хүнээр газарчлуулан дундад улсын нийслэл Дайду хотод ирсэн байна. Эцэг хоёр Дайду хотын хөгжил цэцгэлтийг хараад нүд нь гэлбэж сэтгэл нь баяссан гин. Дайду. Энэ бол Марко Пологийн үзсэн тэр үеийн Дайду их нийслэл хотыг сэргэн харуулсан байдал. Дорн зүгт үзэж сонссны тэмдэглэл номондоо Марко Поло энэ хотын тухай ингэж бичсэн байна. Дайду бол нарийн төлөвлөлттэй баригдсан эмх зэгцтэй их том хот юм. Дайду шиг асар хэмжээний бараа таварыг арилжиж байдаг хот энэ дэлхийд хаанч байхгүй. Их хааны ордон бол дэлхий дээрх орд харшуудын дотор зав хамгийн том нь болов. Эх хаан хуран цугласан худалдаачдаас авч ирсэн барааг нь нэг дахин илүү үнээр худалдан авдаг. Түүнчлэн эх хааны ордон дэлхийн өнцөг улам бүрээс ирсэн алт мөнгө Эд Эрдэнсээр бэлхэн байдаг. Пайц. Энэ бол пайц химээх нэвтрэх үнэмлэх. Эх хаан энэхүү пайцыг эзэмшигчдэд талуурын тусламж дэмжлэг үзүүлэхийг зарлах болгосон байдаг. Марко Поло зэрэг худалдаачдад энэхүү пайцыг олгоод Монголын нутаг дэвсгэр дээр зорчин явахт нь аюулгүй байдлын болон худалдаа найманы чөлөөт байдлын баталгаажуулж байжээ. Монголчууд эзэн тулсынхаа нутаг дэвсгэр дээр худалдааны сүлжээ байгуулж, зам дагуу нь өртөөнүүдийг байгуулжээ. Гайдтай хүмүүс эдгээр өртөөнөөс хоол хүнс залгуулах бөгөөд морь тэмээг сэлгэх боломжтой байсан байна. Баруунаас зүүн тийш, зүүнээс баруун тийш тэмээн жим болон хүмүүс тасралтгүй цовсаар байлаа. Европыг Азтай холбосон гол судас замч ингэж бий болсон юм. Монгол Венецийн худалдааны гэрээ 14-р зууны эхэн үед Монголын эзэнт улс Венец улстай худалдааны гэрээ байгуулжээ. Монголын эзэнт улс худалдаачдыг хэрхэн хамгаалж байсныг энэ гэрээнээс тодорхой харж болно. Венец хүн эзэнт улсын дотор чөлөөтэй амьдарч, арилжаа намаа хийх эрхэд л нь. Жинчид хулгай дээр нь дүрдсэн байвал Монголын тал хариуцлага хүлээнэ.
Удалдаачид ганц төрлийн худалдааны татвараас өөр татвар төлөх үүрэггүй. Үүнээс өмнө худалдаачид улс болон хотуудаар нэвтрэн өнгөрөх үүрээтэй заавал гайлын татвар төлдөг байжээ. Гэвч Монголын эзэнт улс мандан тогтсны ачаар худалдаачид зөвхөн 3.3% худалдааны татвараа төлчихвөл арилжааны аймагаа чөлөөтэй хийх эрхтэй болсон байна. Флоренц, Итали. Флоренц, Эркардиани номын сан. Энд цэрэг мандалтын үеийн гол төлөөлөл шедевр болох Медичийн гэр бүлийн номууд хадгалагдаж байдаг юм. Эдгээр номуудын дотор Флоренцийн худалдаачин Дегаро Дигийн 14-р зууны ихэр бичсэн худалдааны лавлах ном бий. Энэ номонд Монгол улсын тодорхой худалдааны аймагны онцлог, нууцын талаар нарийн тодорхой бичсэн байна. Энэ номонд Монголын эзэнт улсын нийслэл хот хүртэл морь буюу тэмээгээр 7-8 сар явж хүрэх тухай, зам болон тээврийн нөхцөл байдал өдөр шөнө ялгаагүй 50 намглан байдаг тухай, Монголд худалдаа хийх хүн сахлаа ургуулсан байх юм бол ашигтай байдаг тухай, хэлмэрчдэд шан харамж өгөхөө бэтхийн мартаараа гэгчлэн бүх зүйлийг тодорхой зам бидсэн байдаг ажээ. Цаашлаад худалдаа хийхэд мартаж болохгүй нэг гол зүйл бол хүндийг хэмжих хэрэгсэлгээд энэ бүхнийг тодорхой зам бидсэн байна. Энэ лавлах номыг өгүүлсэн олон тооны худалдаачид Монголыг зорин тэмүүлдэг байлаа. Чанжоу. Европын худалдаачдын улмаар дундад улсын зарим хотуудад үлдэж хоцорсон байдаг. Монголын эзэнт улс дундад улсыг эзэмшин захирж байсан энэ үед Чанжоу хот бол дундад улсын хамгийн том бомб хот байжээ. Энэ хотод эрдэнэ хурах гудамж гэж алдаршсан хөл хөдөлгөн ихтэй нэгэн гудамж бий. Энэ гудамжинд Монголын эзэмшлийн үед олон тооны гадаад хүмүүс байсны дотор Итали, Иран, Араб гэдэл газар болгоноос ирсэн худалдаачид хөлхөдөг байжээ. Ийм учраас энэ гудамжийг дэлхийн эрдэнсийн зүйлс хуран цугладаг эрдэнэ хурах гудамж гэж нэрлсэн байхаа. Эрдэнэ хурах гудамжаас ойрхон зүүн хаалганы гаднах хэсэгт Монголын эзэмшлийн үед Италийн худалдаачид суурьшин амьдарч байсан гэх яриа байдаг үлээ. Зүүн хаалганы гудамж орчмоос Италийн худалдаачдын оршуулга, лалын шашинтнуудын оршуулгатай зэрэгцэн оршиж байгаа нь олджээ. Европ хүмүүс өөр улс орны нэгэн хотод шашин шүтлэг, үүсэл гарлаараа ялгаатай гадаадын хүмүүстэй хутгалдан амьдарч байсныг энэ олдоброуд баталж байна. Археологчдын малтан гаргасан католик шашинтны онгон. Европчууд алс холын гадаад орны бомб хотуудад чөлөөтэй амьдарч, асар их баялаг болох зөвлөнд манс сурч байлаа. Евроазийн газар бүхэнтэй холбосон хуурай замууд нь усан замтайж холбогдож байжээ. Монголчууд удалгүй бүх усан бомб хотуудыг хяналтанд авч, усан замын сүлжээг цэгцлэн сайжруулсан байна. Дорн зүгээс Алтмөнх, өрн зүгээс төрөл бүрийн бүтээгдэхүүн гэх мэтээр усан замаар өргөн их худалдаа наймаа тал тал тишээ өрнөхүүлжээ. Топкапын ордон Истанбул. Туркийн Истанбул хотын Топкапын ордон. Энэ орд харшид дундад улсын хөх цагаан өнгөд шаазан варийн дэлхийн хамгийн том цуглуулга хадгалагдаж байдаг.
Эдгээр шаацсан цап бол 14-р зууны үед Монголын дарангуулд байсан дундад улсын Жендэчин гэдэг нутагт анх үүссэн бүтээл юм. Энэхүү хөх цагаан шаацсан цавууд бол монголчуудын эзэмшлийн үед Евроазийн баруун зүүн хэсэгт бүтээгдсэн олон улсын хамтын бүтээгдэхүүн байсан юм. Хөхөнгийн бүдгийн түүхий эдийг Исламаас дундад улс руу тээвэрлэн аваачна. Тэгээд будаж гаргасан бүтээгдэхүүнийг усан замаар өрн зүгт тээвэрлдэг байжээ. Барселон, Испан. Европ төвөөс Монгол дэлгэгдсэн сүүлчийн элч бол Христофор Колумб байлаа. 1492 онд Испанаас усан онгоцоор гарсан Колумбын зорсон газар нь Эхизэн хааны гүрэн дундад улс байжээ. Баруун замаар тойрдог усан замыг нээж болох юм бол дундад улсад нэн түргэн хүрч болно гэдэгт итгэж байсан Колумб Испани вангаас Монголын их хаан дэлгэсэн илгээлтийг өвөрлөн далайг гадарсан байна. Дорн зүгт үзэж сонссны тэмдэглэл. Далаад гарсан Колумб нэгэн номыг авч явжээ. Энэ бол Марко Пологийн Дорн зүгт үзэж сонссны тэмдэглэл гэдэг ном байлаа. Номын хуудсны цагаан зайд Колумбын өөрийн гараар тэмдэглэсэн тэмдэглэгээ байна. Ялангуяа анхаар гэсэн утгатай хуруугаар заасан тэмдэглэгээ. Зөвхөн цэвэр нандин бараа гэж Колумбын тэмдэглэсэн нь дундад улсын нийслэл дайдууд хүргэх барааныхаа шинжийг тодорхойлсон хэрэг байжээ. Эрдний чулуу, торог, шүр, сувд, үнэртэн. Колумб бол их хааны улстай хийх худалдааны гараагаа нээхийг зорьсон шинэрэн үеийн ажил хэрэгч хүн байлаа. Колумбыг шинэ аялалд хөдөлсөн зүйл бол Монголын эзэнт улсын алдар суу сөр хүч байлаа. Энэ аяллаараа Колумб усан онгоцоор явж хүрсэн баруун эндхийн арлуудыг Монголын их хаант улсын нэг хэсэг мөн гэдэгт насан эцэл хүртлээ огт эргэлзээгүй идэвхсээр байсан гэдэг. Рейстар Жони тухай домгоос эхэлж дараа нь Евроазийн бүх нутгийг хамран эзэлсэн дэлхийн түүхэн эргүүлэг. Эрлэг томын элчгээ гэдэж айдас аймшигыг төрүүлж байсан Монгол улс дорн үрний хооронд өргөн бэлгэр харилцааг үүсгэж Европ төвд шинэ эрин үе хэлснийг тунхаглан хэрэгжүүлсэн билээ. Монголын эзэнт гүрэн 1-р анги Домгийн хаан Престар Жон.